Мэргэжлийн лаг хүнтэй хамт PUBG тоглох юм ямар байдгийг бас бүгд хамт таарцгаая. Хамгийн их одоо фэнүүд чи хаанаас байна? Хөдөн дээр чи байгаа шивээс юу юм бэ? Falcons тоглож ирсэн шүү дээ. Токен дээр бол яг цайлна. Тэгээд ер нь бол чиний яг энэ аккаунтн дээр ер нь дунджаар хэдэн төгрөг орсон бэ? Яа. Булганаас Falcons руу гэдэг шиг булганы буудагч манай топ ман ирсэн байгаа. Тэгээд топыгоо урьж байна. Yeah. It is, of course, our finals MVP award going to the greatest player. And this player, everybody give it up! It's Top! За би бол ястаа гулгаагүй удаж байна. Хамгийн сүүлд дараханд нэг гулгасан. ялгаагүй удаж байна. Ямар эвгүй юм. Одоо гоё шүү өмссөн чи. Хөсөлцөөд нэг 3 тойрог тойруулаа. Эмэрэн хөөе. Манай топ ман өмнө юу байсан те? PUBG Mobile-ийн мэргэжлийн тоглогч байхаас өмнө хамгийн анх гулагч байсан гэсэн те. Гулагч гэх юм уу? Тэшүүрээр гулагч гэх юм уу? Тэшүүрийн тамирчин байсан гэж. Тамирчин байсан те. Чиний өмнө нөгөө нэг гулагдаг байсан тэшүүрчин бол ийм урт ч те. Тий, урт. Энэ би бараг ийм урт уу? үгүй эдээ ирээл Ийм байгаа те. Өмнө гулгадаг байхдаа энэг үрчин бараг гулгаж үзэж байгаа. За. Чи амар эвгүй юм бэ? Хоошоо ингээд савж унчих гээд. Би бол өдөр бүр шүү дээ. Би ч одоо ингээд өдөр бүр ирнэ. Тоосод. Би одоо бас гулгааг бас 10 хэдэн жил болж байна. Тэшүүрээр гулгаж байгаа тэгээд өвдөгний бэртлээс болоод болчлоо тий. Тий, өвдөд байдаг ус. Тэгэл болсон да. Хэдэн жил хичээлсэн юм бэ? Тийчээс хөөхөө. Бас нэг 10 жил мэл болсон баг шүү. Хөлний спортоос шууд гарны хурууны спорт болсон тий. Хөлөө ашиглаж байгаа. За одоо гараа ашиглаж болох юм. Хөл ядарсан одоо гар уу? Хөл ядраад тэгээ гарлаа орцох. Инээдэр. Инээдэр харагдах тэр ирээгүйсэн. Амин кул харагдаж бодсон тэр. Кул харагдана л гэж бодсон шүү дээ. Нэг их гоё юм аа. Мөсөн дээр ерөөсөө гараагүй шүү дээ. Болсноос хойш юу? Тийм үү? Тий. 5-6 жил болсон бах уу? 5-6 жил болсон. Манай топ чинь тэгээд юу дэлхийн од яг нөгөө нэг хамгийн их одоо фэнүүд чи хаанаас байна? Нэтгүү, Хятад уу? Монгол уу? Тэгэл янз бүр шүү дээ. Янз бүр. Тэгээ яг хамгийн их нь одоо зөв үздэг хүмүүс нь бол нийтгэх хүмүүс л. Нийтэх хүмүүс ээ. Тий. Ер нь л инфекчүүдтэйгээ англиар ярьчих. Тий одлоо нэм яриад байдаг. Тий. Хоёр хятадууд орох уу ер нь? Магадгүй. Тэгээд энэ тэндээс л байгаад байдаг шүү дээ. Яг нэг тийм амар их бол биш үү. Дараа нь ямар ус орох уу? За одоо тэгээд нөгөө Непалууд маа л байгаа бах та. Хятад ч өөрсдөө бас амар юунуудтайс профессионалтайс их. Хятад ч 2 дэлхийн аврагтай. Тэгээ нэг 2 жил дараалал дэлхийн авраг авсан ш. Ново гэд баг. Төвхөндөө юу анх удаага юу 2 жил дараалсан. Манайх чи 1-2 дугаар байрыг хоёулыг нь авсан шүү дээ. Дэлхийн авраг дээр. Яа. Марафон дээр бас манай Зевсийнхан маань иржээсэн. Тэр үеийн бичлэгнээс гоё та бүхэндээ харуулъя. 13-аар шалгараад ер нь бол ингээд дэлхийн аврагтаа финалдаа явах эрхээ авсан. Ер нь бол Дубай явах эрхээ авсан. Бүр том зорилго байгаа юу? Дэлхийн авраг болоо тэрний араас ч гэдэм үү? Бас зорьсон байгаа. Тэрийг үргэлжлээд эхэлсэн ч байгаа. Одоо чиний яг амьдралын хамгийн их шүтдэг яг PUBG Mobile-ийн тамирчин хэн бэ? Өөрийгөө оруулахгүй байна. Одоо юу? Тэ. Сүх гэд Хятад тий. Хятад тоглогч байгаа. Сайн мөртлөө яг үнэлэгдээгүй тоглогч хэн бэ? Зөндөө хүмүүс байгаа. ESN-ийнхаа нөгөө PUBG-гийн тэмцээн зохион байгуулагч та 3 сарын 9 хүртэл. Тэгээ би бас олон хүмүүсийг бас бүртгүүлээсэ гэж бодоод байгаа юм. Энэ нас цаагаараас яаж хараад байна гэхээр бас нөгөө манай Монголдаас олон тэмцээн зохиогдох нь багч гисэн бас манай Монголын зах зээлд бас нөлөөлөх л байлгүй дээ. Харин ер нь тэгээд тэмцээн болж байвал нь оролцож явах хэрэгтэй л дээ. Тэгээ эн чинь ядж гадагшаа явах том тэмцээний эрхтэй. Тим тэмцээн болохоор хүмүүсийг ороосоо л гэж бодож байна. Ороод үзээсэй л. Тэ манай үзэгчнэр маань гоё тэмцээндээ бүртгүүлээд гоё ороорой. Манай топ ахчаа хэллээ шүү. Ахаахаа үгэнд орох л гэдэг одоо дэлхийн номер 1 PUBG Mobile-ийн тамирчин. Дэлхийн номер 1 л гэж одоо яригдана өстой өөрөө бол. Гүү шүү дээ. Би ихтэй олон хүнээс сонссон. Зөндөө хүмүүс байгаа. Тэгээ топтоо уулзчихаас хүмүүс ёо. Ихтэй мэдх нь бол бүр амар мэддэм байлээ. Манай нэг интэг найз байгаа. Тэр бол бүр амар мэддэм байлээ. Тий. Тоглосон. Тийм үг гэдэг. Интэг найз. Интэг найз чи тийм үг гэдэг шүү. Би бас интэг найзтай байжээс болох юм тий. Болох л юм шүү. Би одоо харагдлаа сая. Тий, итгэлээ шүү дээ. Итгэсэн үү? Тэгээд би ч бас олон улсын хөө YouTube-ийн хүн. Энд ютубер болохоор байж магадгүй гэж боддог. Манай топ манаас
Стрим хийж байгаа та бүхэн манаас YouTube channel-ыг гоё follow хийж байгаа. YouTube channel-дээр subscribe дарж байгаад гоё үзээрэй. За нэг хурд хийх үү. Хүн ер нь яг өөрөөсөө шүү дээ. Гана хүн өөрөөсөө юу найзаас сайн эргэлдэг. Яа, одоо хараа баг байхдаа яа. Хүзүүн дээр ч байгаа шивээс юу юм бэ? Хали би нэг тойроо арч. Нөө. Хятад ханзуу. Юу гэсэн үг вэ? Never give up. Хизээч хитэ боож өгч байгаа. Би чи интернэт болохоор англитэй дажгүй. Зөв өөр шивээс байгаа юу? Ирмүн гинөө. Тий. Ихнэр чинь ирмүн. Хүүхдийн. Заваачлаа. Санийхд тасчаараа. Хүүгийнхаа нэрийг гаран дээр ирмүн гэж. Хоошоогоо бас шивээс байна тий. Их шивээстэй. Үгүй энэ хоёр л баг. Тийм үү. Дахиад хийлгмээр л. Харин хүн яг нэг шивээс хэлэхээр тэгээд ер нь яад идэм шүү тий. Гараа байг хараад. Хамгийн анхаас яаж яагаад яг бас гоорлогчов. Зөв сонирхлоор ангийнхнараа. Тийм яг манай ангид орж ирээд манай эрдэнэгээд багш тэшүүрээр голох сонирхолтой хүүхдээ нүг гэхээр шүү гараа өргөл гараа хийсэн. Хичээл хийх дургүйсэн юм шүү. Хичээл үндэ юу. Хичээл нүдгүй хичээлээс л зогтааж байгаа юм шиг байна. Тэр нэг монголчууд тэр чигээрээ PUBG-д орсон шүү дээ. Тэрнээс өмнө бол PUBG тоглож эхэлсэн үү те? Тэр шүү дээ өмнө үзсэн юмээс PUBG яг ямар тоглоом байна. Тэр чинь нөгөө хятад PUBG-г тоглоод үзсэн. Тэгээ байжсэн чинь нэг өдөр зүгээр PUBG-гээд 100 утастай байсан юм аа. Тэгээ PUBG-г хайсан чинь глобал нь гараад ирсэн байсан. Тэгээл тэрийг татаал тоглоол. Тэшүүрээр явдаг байхдаа орой бэлтгэл дуусаад орой унтахынхаа өмнө нэг хэсэг тоглол. Заавал нэг гар. Заавал тоглол. Тэгж яагаад л унтж шин. Гэтэ яг өөрөө яг PUBG-гаар бүр яг мэрэгжлийн тоглож болсон гэж бүр бодоогүй зүудлэг байсан баг та. Бодоогүй. Яг нэг тэшүүрээр явдаг байхдаа нэг Азийн нэг жижигхэн тэмцээнд ороод төрүүлсэн юм аа манай баг. Тэгэл бас булганыхаа анхдагч гэж бас яалтчгүй бас PUBG дээр үртээс анхдагч хийж юм аа тий. Гөрийг нэг тийм болсон. Ам бол хідүүлээ юм бэ? Аав ээжээсээ хоёулаа шít. Дээрээ нэг ахтай. Ах нь ер нь яг анх ингээд яг PUBG-г тоглоод уцаар тоглоход хэр бас яасан. Нөлөөлсөн. Ахтай цуг л тоглож. Ах орог оруулсан ухааны. Ер нь гэхдээ яг ахнараас оруулдаг те. Яг нэг дүүнэр. Тэ яхаа. Арайч оруулаагүй. Өөрөө л мэдгүй хайж явал тэр хятад PUBG тоглоод үзсэн л байсан. Зөв би бас e-спортын нэг юмдаас амар баярлж байгаа байхгүй. Яагаад тэгэхээр хүмүүс л яг анзаардаг болохоос одоо ингээд PUBG-гаар тоглож байгаа монгол хүмүүс чинь PUBG-гаар амжилт үзүүлэнгүүтээ бас нэг Монголд орж ирж байгаа бас нэг зах зээлийн бас юм байгаа л та. Одоо бид нар чинь нэг YouTube-ээс нэг monetizing гэж хэдэн доллар авна штэ. Тэр чинь бас Монголдо тэгээ үржин гэдэг чинь бас хөөхөн бас хогдоолаас жоохон хөв нэмэр те. CS-ээр одоо PUBG-гаар тэгэл юугаар Dota мотогоор гэл одоо бүх спортоор ингээд бас гадаад тэмцээнд оролцоод мөнгө хожоод ирээд бас тэрнгээрээ бас ингээд худалдаа авалт хийж байгаа гэдэг чинь бидэрт мэддэхгүйгээр бас нэг хөөхөн зах зээлдээс биднээс хөөхөн хөрөнгө оруулалт хийж л байгаа. Тэ? Энэ бас амар тийм том бас зүйл юм бол юм шиг надад санагдаад байдаг шүү дээ. Тэгээ манай топ ч нэг Falcons тоглож байсан шүү дээ. Тийм шүү дээ. Одоо ингээд нөгөө нэг байж байгаа л гинт яг Falcons гэл амар том нэг Арабын амар юм ер нь жоохон хөрөнгөтэй тийм багт очих мэдрэмж ямар байд юм бэ? Булганаас Falcons руу Амар. шок. Шокн дээр бол яг цайлна. Тэгээд ер нь амар жоох дарамт давдаг байсан. Амар хэцүүс. Тэгэл нэг жоохон болж өгөөгөө дээ. Одоо нөгөө нэг хятад багт хамаарагдчихсан одоо Монголд болж байгаа ESN-ийн тэмцээн дээр Монгол багаараа орно. Тэгэн шүү дээ. Монгол багаараа л. Тэр дээр бол нөгөө нэг хятад нөгөө нэг одоо багийн чин дээр гэрээ мөрэн дээр бол гайгүй асуудалгүй юу? Гайгүй тий. Тоглогч нар нь тийм Монгол болохоор урьж асуудал. Бас гоё юм тий. Зарим газрууд ч юм бол зөвхөн манад л тоглоно гэдэг бас игүүтэй шүү тий. Тийм л дээ. Гэтэ хүмүүс яг тэгээд байдаг хөхгүй нөгөө манайхыг хятад ингээд байгууллагатай юм байж яагаад ингээд бид нар нөгөө тайзан дээр гараад ингэхгүй юу тэгсэн чинь яагаад хятад байгууллагатай юм байж яагаад ингэх мэг гэж тэгжлээс тий. Зүгээр л хятадаас ингээд санхүүжилт авж байгаа Монгол баг л гэсэн үг байхгүй. Хичээл дээр нь байжсэн чинь багш нь орж ирээд тэшүүрийн спорт руу аваа явцсан. Хэрвээ яг тэшүүрийн спорт руу ороогүй байсан бол PUBG-гийн мэргэжлийн тамирчин болох байсан болоо.
Харин тэр бас тэшүүрээр яваагүй байсан бол болохгүй байх юм. Бас сонь тэгэхээр хүний хөв тавих нь гэж бас. Чи одоо амралт тэшүүр бэлтгэлийнхээ амралтаар тэгж PUBG тоглолтог байсан гэхээр ч. Яг хэддүгээр ангиасаа яг тэр спортоор хичээлсэн нэрээ. Харин 2 байхад. Хоёр гэж жоохон штэ 7 настай юм уу? Тийм биш те 7 8 тэл юм биш те. Тэгэл гадаа мөсөн дээр мөлөх нь арай айтаахан байсан л тааш. Тийм бэ те. Багт ч хичээл амар идэгсэн шүү. Би 1-р ангид орчоод яаж 10 жил сууна гэж бодчихсон бүр 1-р ангид. Би яг энэ 1-р ангийнхаа нэг л юмыг сандъя. Тэгэхгүй 1-р ангид ингээл ороод байжсэн. Тараг ууж ирсэн л санд. 2-р ангидаа гараа өргөснөө санаж байгаа. Тэгээд 4-р ангидаа хот руу ирж яг тэгэл мэдээ орж байгаа. Найз охинтойгоо яаж танилцчихсан юм бэ? Тэгэхээр тэгээ PUBG тоглож байгаа л танилцчихсан шүү. Одоо тэгээ хоёулаа дээр хамт тоглох шууд. Үгүй. Нэг гэрт нэг нь л тоглоё гээд. Тэгээд эхнэр байлаа. Тэгээ би үлдсэн. Эхнэр бол хаяадаас үзэн өстэй оройдоо. Хаяада нэг тоглож байгаа харагддаг шүү дээ. Одоо нэг оройгоор яг суунгууд юм гэр бүлдээ бас гарах цаг бас ер нь жоохон хомс болчдөг баг те өдөр өдөр унтчих шүү дээ. 7 хоногийн тэгээ хэдэн өдөр оройгоор тоглох уу? 7 хоногийн 7 хоног өглөө унтчих шүү. Тэгвэл 8 хоног 8 хоногийн 8. Гэтэ нэг зарим нэг өдрүүд бас байгаасаа та за амралтын өдөр болж байна. Эхнэр бас хэлнэ шүү дээ. Тий. За бүрэн баяраа чи нэг тэд өдөр яагаад орой тоглохгүй хүн шиг өдөр гадуур ингэж явна шүү гээл те. Ер нь тэгсэн ч тэгэл тоглолчоо тэгээ өглөө арай гэж босол явчих. Тэр арай нэг зөөрөн гэлээ те. Тэр одоо танаа багийнхан чи бас ер нь оройдоо. Ер нь яг нөгөө хүн өөр л дөө. Ингээд нөгөө тоглохгүй байж байгаа тоглосон ч гэсэн ингээд нөгөө форма ингээд барай байж идэг хүмүүс. Эсвэл бол нөгөө нэг байнгын тоглож иж форма барьдаг. Би яг нөгөө байнгын тоглож иж форма барьдаг төрлийн. Тэгээ манай багийнхан ч яг нөгөө тэмцээнд орчод заримдаа тоглохгүй тэгэл амарч. Мэргэжлийн лаг хүнтэй хамт PUBG тоглох юм ямар байдгийг бас бүгд хамт таарцгаая. Буучин бол ёо яадаг АК вэ? Энэ одоо хэд их үн АК? Эфор. Ер нь бол чиний яг энэ аккаунтн дээр ер нь дунджаар хэдэн төгрөг орсон бэ? Энийг сая сүүлд авсан. Өмнө хөгжүүлж ирсэн АК болохоор анх 6 сая 500-аар аваад дахиад авсан мөнгөө ангалтай хийцэн бах уу? Ийм дөрөв болоод зүгээр ахгүй. Зөв. 2 орооноос арай л хортой. Би их гоё юм аа. Харж гэнэ манай эхнэр ихтер орой орондоо ороод ингээ хаяа PUBG тоглох гэсэн байхгүй. Харж гэнэ хайраа ингээ хүн бас амжилтанд хүрдэг юм байна. Дэлхийн шилдгийн хажууд суудсан PUBG тоглох үе ирдэг юм байна. Яа, чиний хувцлалт яа игээд байгаа юм бэ? Тэ? Тийм үү? Амар харагдаж шít. Лээшэ бонаа. За тэг би чамайг фоллоу хийсэн шүү. Тэгвэл энэ map дээр чи ер нь тоглож байгаа гэж. Буулан бай дээр бодож шít. Тэр өнгөрч. За зүгээр. Би энийг мэднэ. Энэ ч нөгөө хүн болгоны алдцдаг. Өө чиний шүхэр мөхөр юу вэ? Йоо. Хөөр хийлээ. За. Энэ дотор юу вэ? Awesome. Тэгээ одоо нөгөө найзтайгаа тоглоход бид дөрөвдөө өгцөн байгаа ш. Ягаад ч юм. Йоо. Яг өгч шүү дээ. Чи тусмасаа нөхгүй мө? Зүгээр ингэсээр байж ят болд юм уу? Гэр нөхмөр л юм. Болон бэйээс л ирж байгаа та. Йоо, зүгээр хаана байгаач хүнийг ноклоод байгаа юм.
Гоё юм. Чиний хамгийн дуртай боо юу вэ? Ер нь PUBG дээр Мини л ах та. Мини? Мини 14 гэдэг. бас 3 киллтэй. Өө биш. Тэнд хүүч би аалын намайг харжээ. Би өөрийгөө ногтээ. Чи Зөөсөж өгчтэй шүү дээ. ганц бодсож өгчлээ гинэ. Нөгөө багийн хоёр алах гэсэн юм аасаа. Тийм байна. We're the best. Амар. За нэгээс нэг. Би гар буугаар л яач Чи төө. гарбуугаар натаа үзэх тэг. Бууга яхаа би буутай. Яга хараа. Чи рефлекс юм уу? Харахын хүнийг чи харж байна. бууг харсан юм уу? Ядч нэг хатаа шүү зөвхөн. Айц тий. Бэн штэ. Яа. Төрөлтэй. Хоёул 10 раунд явъя зэ. Би чам нэг унгаана. Тайлбарлаж байсан. Нэг гарбуу юм уу? Адуу. Яа сайн алах байсан шүү дээ. Хамгийн сайн хамгаалт бодлоо. Яа, хитэдээ ирсэн юм бэ? Газар ухаа гараад ирэх юм аа шүү. Яасан? Хоёрхоос удаа. Чи амилсан юм уу? Яаж юм? Хоёр багтсан. Яараа. Йоо, ямар амар хэвчээ. Мутад рейдтэй хайцгүй. Яа. За сүүлчийн боломж гоцтой аль нэг төрийн 1 кил байна уу? Гатондоо юу шүрчлээр юм байна л та. Бисаа сомгоцоо. Саяхтай буудаад алаач. За ингээ өдрийн бодлого найзлуудаар манай PUBG-гийн мэргэжлийн тоглогчид топ маань оролцлоо. Тэгээ манай урилгыг бас хүлээж авч оролцсон хэрэг баярлалаа. Тэгээ та бүхэн манай ESN-ээс зохион байгуулагдж байгаа энэхүү тэмцээнд бас багаараа бүртгүүлээд ороорой. 3 сарын 9 хүртэл бүртгэл маань явагдаж байгаа. Шилдэг 16-ад шалгарчин бас хөөрхөн шагналтай байгаа юм байлээ. Тэгвэл степ аренад нөө төгсгөл нь явах юм байж тээ. Тэрэн дээр нэрээ очиж гоё тааралдана. За тэгээд өнөөдрийн видеог үзсэн та бүхэнд өнөхөр баярлалаа. PUBG Mobile нэвтрүүлсний дараа баруун доод болонд байрлах тэмдэгтээр дарж турнамент хэсэгт орно. Бүс нутгаа Монгол улс сонгон баталгаажсны дараа крик тим дээр дарна. Ингэснээр тэмцээний лобби хэсэг нэгдэнэ. Лоббигоос дахин баруун доод болонд байрлах крик тим төвчг дарж багийн мэдээлэл бүсээд конфирм хийн. Хэрвээ танаа баг өмнө бүртгэгдсэн бол лобби хэсгээс өөрийн багаа олоод join дарч нэгдээрэй. Нэмж хийхэд зөвхөн билетаны болон түүнээс дээш цолтой тоглогчид тэмцээд оролцох боломжтой. Ингээд та бүхэндээ GF